Уйлж муулж гэсэн. Амар хэцүү болсон нэг байлаа. Нэвтрүүлгээ эхлэе манайхаа. Йоо, энэ 7 хоног ямар амар 7 хоног вэ? Бүр энэ 7 хоног ихлээл crazy. Тэгээ бүр амар галзуу 7 хоног байлаа. За, намуудын нэр дэвшлтүүд эхнээсээ тодорж байна. За, зарим намууд одоо хэрүүл уралтай юм хумаа ингээ нааш цааш нь болгосон хэвээр байх шиг байна. Энэ 7 хоногт ногоон автобусны сонсгол боллоо. За, дээрээс нь одоо сонгуул болох гэж байгаа юм чи мэдээж одоо улс төрчдийн попур энэ 7 хоногт нэлээд хэд явлаа. Гэх мэтлээ олон сонирхолтой үйл явдлууд боллоо. Бүгдээрээ мэдэг эхнээс нь үзцгээе. Ямар олон үзсэн бэ? Энэ хүмүүс аягүй муухай заяа. Хүний мууд ийм дуртай байгаа шүү дээ. Өнөөдөр бүр онцгой олоолоо цугларсан байна эднэрстэй. Заваа. Манай цэцэг бомба ойрд сенсацд ороогүй байсан. Энэ 7 хоногт нэгэн сенсацд орлоо. Хүмүүс 300-ийн янгалглаг гэсэн чи шоолоод байдаг. За одоо энэ тентгийн жимээр орохоор бөө өнөртөө бас нүний будаг шонх баахан мормос олсон октод байдаг үсттэй. Тэгэл аимшигын орж ирсэн хүмүүстэйгээ явалтаа наачдаг. Машиныхан зогсоол гараашин дээрээ гусалцаа байж идэг нэг юм балер халтар юмнууд явдаг юм балер жим байдаг шүү дээ. Оронгот бөө янхнууд үрг. Амар балер. Юу хийж амьдрдаг нь юроос мэддэггүй юм. Амар тийм олон хүмүүс ээжтэй шүү дээ. Тэгсээр нэтэр жимнийх нь өрөө мөрөн бодроо өнөр танартай заяг бүр бурхан минь. Йоо яарэ. Ягноод гэдэг шүү дээ. За энэс бол өстой цэцэг бомбоо өстой амар шүүмжил үрсэн. Наа ч өөрөө яхан гэдэг өстой. Бөө юм болсоо өстой. Тэнт ч яхан ч ийсэн, энт ч яасан энэ нөхрийн наар гэдэг бүр гэр бүл рүү орсон. За тэгээ өөрөө хөрхийн амтан гол нь овоогоо босгоцсон л байна л да. Тэгэд би одоо ялж юм бол гэдэгтэй амар анхааралтай сонссон. Гаднаа зогсоолт өглөр энэ наадмын жим юм болоо гэж бодогдсон. Хүүхнүүд мөнхнүүд. Тэгээ одоо бол өстө хүүхнүүд ч аягүй хэцүү болчихлоо. Тэг ингээд жимэн дээр ч юм хийж чадгаа. Хамаг будаг мудгаа арилгаал өнөртөө бас мусаа яаж ижил явахгүй өстө шүү. Оо энэ яг юм байна. Махлаг захлаг нь хамаа авахгүй өстө. Энэ махлаг яах юм байна. Гэхдээ тэгээ бүр хамгийн хэцүү нь шүү дээ. Жимэнд явж байгаа залуучууд амар хэцүү болчихж байгаа байхгүй тий. Зогсоол моксоол дээрээ ч очиж болохгүй. Эхнэр нь заа чи зогсоол дээр өндөр юу хийсэн гэлээ шүү дээ. Амар хэцүү шүү дээ. 2-3 дадаа хүнд байдалд оруулсан. Хамгийн том хохирогчуд бол одоо нөгөө жимний захирлууд болж таарах гэдэг тий. Хүн амтаа одоо жимэнд явхаа болж эхэлнэ шүү дээ. За өстой янхан манхан гэд дуудуулчих өстой боли чим жим явахгүй тий. Гэд нэг юм боллоо. Тэгээд энэ бол бас энэ 7 хоногийн төгсгөлд бол бас нэлээд олонний анхаарал татлаа. Тэгээд ямар ч үсэн бас бүгдээрээ ч бас янхнууд биш баха манайхаа бас арай ч хэтрүүлчих шиг болсон манайхаа. За тэгээд жимэндээ яваараа манайхаа хүмүүс юу ч хэлж магадгүй чамаг. Тэгтээ тий ямар ч үсэн оролдлого сайд оройд нь янхан гэж хэлүүлээд чамаагүй жимэндээ яваараа. Турнаа манайхаа итгэлтэй байгаарай. Байгууллагын удирдлага, захирал, хүний нөөцийнхэн байвал яг одоо нааш анхаарлаа хандуулаарай. Та бүхэн дуулгах сайхан мэдээ. Та бүхэндээ менежментийн цогц үйлчлэгийг авах боломжтой тус D+ платформыг яг одоо санал болгох гэж байна. Та байгууллагынхаа менежмент, байгууллагынхаа төлөвлөгөө, хүний нөөцтэй байгууллагынхаа өдөр тутмын 7 хоногийн сарын төлөвлөгөөг хянах хэмжих ийм боломжийг тус D+ аппликейшнд танд олгож байгаа юм байна. Магадгүй танай байгууллага дээр хаана асуудал гараад ийна гэдгийг мэдэхгүй байх юм бол та тус D+ платформ руу хандаад асуудал олох боломжтой байна. Тэгэхээр танай байгууллагын менежмент зориулсан тус D+ платформыг та бүхэн яг одоо сонирхоод үзээрэй. Нэг цэгээс менежментээ ухаалгаар шийдээрэй. Тус solution.
шууд амар байлаа. Яасан гэж хүмүүс ч өстой гоёлын хувцс мутсан өмсөөл, гонж монж өмсөөл. Ерөөсөө ан ман хүн те ерөөсөө бүх намууд нөгөө одоо нэр дэвшигчтэй тодруулна гэсэн. За тэгээд ардсан намынхан 18 цагаас үндэсний бодлогын хорооныхоо хурлыг корпорац зочдлын гадаа зарласан. За би ми ч одоо өстой хамгийн гоё хувцс мутсан өмсөөл ус мүсээ гэлтэй өстой. Амар өцөө. За хүмүүс бол эхэндээ бол маш гоё цоглог байсан. За тэгээд эхнээсээ яриа мэрэ өгсөө. Улсын хурал дэвших болсон шалтгаан бол ерөөсөө одоо өнөөгийн нөхцөл байдлыг бол бид нар бүгдээрээ харж байгаа. Залуучууд бид нар өөрсдөө орж өөрчлөхөөс өөр сонголт байхгүй байна гэж үзэж байгаа. Хувьдаа ч гэсэндээ би Америкт улс төрөөр төгссөн, эдийн засгаар төгссөн хүний хувьд ч гэсэн өөрийнхөө чадж байгаа одоо хүсэж байгаа, зорж байгаа зүйлийг бол одоо хийх бодиттой ийм алхмууд байна гэж одоо харж байгаа. За тэгээд залуучууд ингээд ярьцлага гэсэн. Нэлээд олон хүмүүс ярьцлага гэсэн. Тэгээд би бол амарчингаа маш их дэмжиж байгаа. Ягаад гэвэл үнэхээр яалтчгүй л гадаадд те Америкт сургууль төгссөн, дараа нь Канадад сургууль төгссөн, ингээд 2 3 сургууль төгссөн. Үнэхээр лаг залуу. За ингээд уган залуучууд ингээд амар итгэлтэй ингээд бүүнөрөө селфи мэл явал горлогчд тэгээд би ми ч дундаа за. Би солиорсоо Мистер цорын ганц бараг шахуу хамгийн бага зардлаар сонгуул хийсэн юм болно гэж үгээд та мангар өөртөө итгэлтэй явж исэн юм аа. Уг нь бүх намайг хүрэл ирсэн ч гэсэн ингээд бөөн камертай хүмүүс ярцсан жирэл ч гэсэн 20 30 камер байсан. Яг улсын хурлын гишүүн болчлаа гэж бодож байна. Гөө нэр хүү итгэжтэй юм байл шүү манай. Гөө нөгөө хүмүүс ч гэсэн итгэж байгаа юм чи яах юм. За тэгээд 18 цагт зарласан хурал маань нэлээд хойшлоод 11 цагт хурлыг хэлсэн. За тэгээд ер нь сүүлдээ нэлээд ширвссэн. Hafta dostlar. Abi. Hafta dostlar. Ne düşüncen yasaktır, ne düşüncen nesin? Hırma arasıdır, pustus. Bak, sıvaksın, kontrol edin. Яа, савэр болсон. Би бол энэ үед айгүй гой 50 гадаа байжсэн. Өөрөө гişүн болцсон гээ бодсон. Тэгсэн чинь манай эдийн дотор мужигн болж исэн байхгүй. Яа, нарантай гişүчтэй хүнийг жижиг гэж бодож болохгүй байгаа зү тэ. Тэр үрчтэй наашаа ингэдэг Том Жеригийн Жери шиг. Тэр нэг хамгаалагч залуу бараг Том шиг л ирэх үү. Яасан ч Том битээ залуу. Хүүхч гэлээ тэрээр гүгээс та. Бужигнуулсан байгаа зү. За тэгээд 23 цаг 58 минут ямар ч нэр мэрээ зарсан байна. Тэгээд тайзан дээр хүртэл нэр мөр нь өөрчлөгдсөн тохиол гарсан. Нөгөө нууц мууцаар санал урах хэрэгтэй байсан юм байлээ шүү дээ. Йоо санал ураад мастаа. Газ бошгон зардал. Тэгэл намын дарга маргал байхгүй болсон юм зү. За ямар ч ихэнд орлоо гэж микрофон аяал цааш. Гоё болсон. За тэгээд одоо бөө юм одоо нүдэнтэй юм болоод. За ингээд наран туяа гişүүн бас мэдгэл хийсэ. Ямар ч нэр дэвшүүлэл болсонгүй. Зүгээр чаддаг нэрээ бичээл тэгээд аваа явлаа. Өнөөдрөөс ч Арсеналаас гарч байгаагаа мэдчихэв. Нууц цааш хураалт явуулсан гэсэн энэ цаас олж орцоогүй юм. Йоо, за ингээд листэнд орно л гэж бодож исэн юм шүү өөрөө. Тэгсэн чинь ямар ч үсэн тойрог дээр тавьсан гэдэг ингээд бөө юм болсон. За ингээд хамгийн анхны одоо гомдогч бол ерөөсөө тухайн минутан дээр гарч ирлээ. Боллоо гарлаа гэл ингээд зарласан. За ингээд ер нь маш олон хүмүүс одоо гомдсон. Би уг нь ийшээ орох байсан, тэр ч тийшээ орох байсан гэдэг бөө юмс. Төрөхгүй хоногийн өмнө намууд нэр дэвшигчтэй зарласнаар гишүүн болохоор горилгостын зарим нь
гомдогсод болж хувраад байгаа. Жагсаалтад багтсангүй, тойрогт нэр дэвшүүлсэнгүй. Дэнчингээ буцааж авъя. Намаасаа гарлаа гэх зэргээр дуйлан шуугаан нь дуусахгүй, хөл толгой нь олдохгүй юм болж байна. Сонгуулийн ерөнхий хорооноос нэр дэвшигчдийг бүртгэх хэсэг шийдвэр эцэслэгдэх хүртэл энэ маргаан дуусахгүй бололтой. Өнгөрсөн 2 хоногт ардчилсан намынхны хэлсэн үг хийсэн үйлдэл гаргасан шийдвэр иргэдийн урмыг хугалж хүлээлтийг нь унгаад байна. Уг нь олон нийтийн төлөөллийг жигсаалтаа оруулах болов уу гэсэн хүлээлт хүн бүрт байсан гэхэд хэлсдэхгүй. За гэтэл ардчилсан нам яг үүний эсрэг шийдвэр гаргаад зогсохгүй. Нам доторх зөрчилдөөнөө ил болгож булаагаа дэлгэсээр байгаа юм аа. За ингээд гоо яг хаа булаагаа дэлгэх ч юу яах вэ те тэгэл яах вэ? Жохон маргалдаа л үсттэй тийм ээ. Та нар одоо юу амар сүртэй ярьцгаа те. Тэгэд энэ нэр дэвшлтүүдээс хамгийн одоо муухай санагдсан нь одоо Баттулга гэдэг хүн чинь одоо саяхан л дэвшгүй гэдсэн чинь нэр дэвшсэн тууж явсан. Тэгээ бүр нэрээ бичүүлээд авсан мөлий. Тэгээ хідүүлээ саяхан штэ. Зориг агсны төрсөн өдрөөр юу гэж ярьжсэн бүгд нэг сонссон. Оролцохгүй сонгуульд энэ оролцохгүй зүгээр залуучуудад дэмжээ гэж. Оролцохгүй сонгуульд энэ оролцохгүй зүгээр залуучуудад дэмжээ гэж. За ингэ. Тэгээ манай хүн яг Дон Корлон гэдэг үгэнд итгэсэн байгаа зү тэ. Малгай нүртэл юм Дон Корлон стилийн малгай зулгаад байгаа зү тэ. Тэгээд ямар ч үсэн ингээд нөгөө микрофон дээр шүлсэн хатаж амжаагүй байхад нөхөр тэгээд дэвшгэр явсан. За ер нь Монгол улсын ерөнхийлөгчдөөс одоо хамгийн анх удаага ерөнхийлөгчийн сонгуулийн дараа тэ нэг одоо сонгуул нэг удаа сонгогдсон ерөнхийлөгчд бол зөндөл 2 3 байгаа шүү дээ. Тэгсэн чинь манай хүн бол анхны улсын хурлд нэрээ дэвшүүлж байгаа ерөнхийлөгч боллоо. Тэгээд юу дутлаа гэж. Хангалттай олон жил сайд хийлээ. Хангалттай олон жил төрийн өндөр албан тушаалуудыг хашлаа шүү дээ. Тэгээд хүн ер нь юм эрх мэдэлд донтчтой юм шиг байна тий. Тэгээд сүүлдээ бүр ингээ эрх мэдлийн төлөө юу ч хийгээс буцгаа болоод ингээд тэр хүний нэр төр мөр юу ч одоо сүүлдээ хамаа байхгүй болж байгаа шүү байна. За ингээд ямар ч байсан нэр дэвшлтүүд явсан. За бас улсын хурлын зарим гишүүдээс одоо нам чи одоо ингээ хоорондоо хагараад байна одоо яах вэ гэдээ асуулт асуусан. Иргэний сонгуулиас өнгөрчсөн намыг учраа болоод эзэн нийгмийн байр суурьтай Аа би чадна гэж итгэж. Би бас ном уншсан. Жанлуу зогзол гэж ном байгаа шүү дээ. Эв нэгдлийн төлөө. Санаа зовлдог. Ном уншсан. Яах вэ нэр мал болноор алаад идчихсэн. Гой хариултад өгж байгаа шүү тийм. За ардсан нам бол яг ингээд өнгөрлөө. За ер нь ардын нам бол бүр ардсан намаас илүү хагалтай байсан. За тэр нь бол бүр ингээд сүүлдээ хэвлэл мэдээлэл хэрэгслэр уг нь тэр чинь ингээд тэр мэрийгээ харагдуулдгүй нам штэ тий. Гэтэл тэр нь бол бүр хэвлэл мэдээлэл хэрэгслэр бол маш хүчтэй харагдчихсэн. А гэхдээ яг сонгон шалгаруулалтын өдөр бол энийг бол маш сайн нуусан. Одоо ёстой нөгөө коммунист нам ч ёстой ингээд дарангуулж байгаа л ингээд юм аа. А гэхдээ бас тэнцээ чи гомдогчд гарч ирсэн. За тэгээд ямар хүмүүс гомдсныг бүгдээрээ харцгаая. Миний ээж өндөр настай ээж маань намайг нэг хэлсэн. Наашаа суу миний хөөгээд одоо болно. Одоо их хүний хувьд хэл амнаас явдаг байх. Ээж хөөг яв. Одоо дахиад дэвш хэрэггүй шүү гэсэн би за ээжээ бодё гэж хэлсэн юм а. Тэр маань бас надад бол их бодох шалтгаан болсон юм а гэдэг хэлье. Ямар ч ээжийнхээ өгөнд одоо хүүгдэм наа. Тэгээ энийхээ өмнө бол ингэсэн. Ер нь бол хөрлөтөр өстө намайг гаргасангүй шүү дээ. Гэж ярьжсэн хамгийн сүүлдээ тэгтээ миний ээж хэлсэн учраас гэд ингээд дуусгасан. За дээрэс нь баа урга ууртай байна. яагаад та миг хугаллаа шүү дээ. Миг хугаллаа шүү дээ. Бүгдээрээ цагаан авцгаал байна. Харин бүгдээс нь авч байгаа юм. Таны төвшүүлэг шалтгааныг бүгдээрээ тэндээс нь аваа. Би нэг ёслолтоор явж энэ малгайлуулаа юм биш. Таныг дэвшүүлэхгүй гэсэн юм уу? Одоо өөрийн хүсэлтээр дэвшихгүй гэсэн юм болов уу? Үгүй тэгэл энэ процесс ч хоорондоо ярилцаж байгаа шийддэг асуудал шүү дээ. Хөгжлийн мөнхний асуудал нөлөөлсөн өнөр дэвшилтэн таны миний одоо шийдвэр яг хөө тэгэл уул нь би ч одоо 2 шатны шүүхээр гин бурууг тогтоодод цагаатсан. Гэхдээ яг хөө тэгэл тийм асуудал үүссэн нь бол харамсалтай.
Баавар бол бүр тий бусдаас нь асуултаа чи гээ тий өөр нөгөө микрофоныг хугалах чи. Гэтэ дараа нь бас уур нь гараад ер нь бол би бол их жудагтай хүн. Би барыг өөрөө энэ саналаа гаргасан гэж зэвжсэн. За тэгээд ямар ч байсан ингээд аль намд нь л гомдогчд байх шиг байлаа өрхий. Тэгээд одоо мэдээж бүгдээрээ нэр дэвшиж болохгүйгээс хойш тийм ээ. За ингээд ямар ч байсан ихний байдлаар нэр дэвшигчдийг зарласан. За Монгол Ардын нам ямархуу хүмүүс нэр дэвшсэнийг бүгдээрээ харцсан. Улсын хурлын ээлжид сонгуульд нэр дэвших 126 хүнийг улс төрийн намууд танилцууллаа. Монгол Ардын нам жагсаалтын 48-ыг нийгмийн төлөөллүүдээр бүрдүүлсэн бөгөөд улсын хурал засгийн газрын нэгч гишүүнийг жагсаалтанд оруулаагүй байна. Өөрөөр хэлбэл Монгол Ардын намын жагсаалтыг инженер, архитектор, хуульчид тэргүүлнэ. Монгол Ардын намын жагсаалтын 1-р хот төлөвлөлтийн инженер Токиогийн их сургуулийн доктор Лувсан Жамц тэргүүлэхээр болсон байна. Тэрээр Япон улсад 12 жил сурч судалгаа хийхдээ Токиогийн политехникийн их сургууль архитектор мэргэжил эзэмшжээ. Тэрээр төсөлтийн ажлаа гэр хорооллын дэд бүтэц орон судасжуулалт сэдвээр хамгаалсан инженер юм. Монгол Ардын намын жагсаалтад Харвардын их сургуулийн анагаах ухааны их сургуулийн багш Ганма жагссан бол Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрийн тэргүүн Шарк инх төвшин Ондогийн үүсгэн байгуулагч Анарнаар жагсаалтын дээгүүр эрэмблэгдэжээ. Соёлын дэд сайд хуульч Баттүр жагсаалтын 21-р бичигдсэн бол хууль зүйн дотоод хэргийн дэд сайд хуульч Солонгоо жагсаалтын 22-р эрэмблэгдэжээ. За ингээл хүмүүс ч гэсэн ямар гоё юм бэ? Дандаа боловсралтай залуучууд байж таа гэдгсэн. За Ардсан намынх ямар байсныг бүгд харцсан. 126 гишүүнийг анхудаа томсгосон тойргоор сонгох энэ удаагийн сонгуульд 48 хүнийг жагсаалтаар нэр дэвшүүлж байгаа. Ардчилсан нам салбарын төлөөлөл залуу үеийг нэр дэвшүүлэхээ мэдэгдэж намын жагсаалтыг намын дарга ган төмөр тэргүүлэхээр болжээ. Улсын хурлын гишүүн Одон Туяа Батсуур нар жагсаалтын 2-3 дугаарт бичигдсэн бол тэдний араас ардчилсан намын нарийн бичгийн дарга цэнгүүнийг оруулжээ. 2024 онд ардчилсан намын нарийн бичгийн даргаар томилогдсон цэнгүүн одоо 26 настай. Шинжлэх ухаан технологийн их сургуулийн компьютер техник менежментийн сургуулийг бизнесийн удирдлага, маркетинг менежментийн ангийг төгсөж салбартаа ажилласан туршлагатай юм байна. Мөн улсын хурлын гишүүн Асан Тэмүүжин намын жагсаалтын 9-р бичигдсэн бол Эмойл компани захирал бизнесмен Понсалмаг энэ удаагийн сонгуульд намын жагсаалтаар дахин нэр дэвшүүлжээ. Тэрээр 2020 оны сонгуульд сонгон хайрхан дүүрэгт нэр дэвшиж ялагдаж байсан юм а. Ардчилсан намын жагсаалтын эхний 10-т шин залуу одоо их хуралд сууж байгаа болон өмнө нь улсын хурлын гишүүнээр сонгогдож байсан хүмүүсийг оруулжээ. За ямар ч үсэн ингэж нэр нь гарсан. За ерөнхийдөө яг энэ процесс донд явсан хүний хувьд өөрийнхөө дүгнэлтийг би та бүхэнд ярих гэж бодож байна. За яг үннийг хэлэхэд Ардсан намыг би бол маш их өрөвдсөн яг үндэ. Гэхдээ нэг тийм юу яаж өрөвдсөн биш үү? Яг дотроосоо яг жинхнээсээ. Яагаад вэ гэхээр ерөөсөө энэ Ардсан намын энэ нэр дэвшүүлэх процесст энэ Монгол Ардын нам гэдэг нам чи орж ирээд хамаг юм ингээ бужигнуулад идэв юм бэл. Уцтаал энийг бол энийг соль гэл ингээл. Одоо жишээлбэл хамгийн том жишээ өнөр цэцэг гэд сэтгүүлч үүдэж шүү дээ. Өнөр цэцгийг чи өдөр нь очиод Ардсан намд хүлээж авлаа мавлаа гэл ингээл явсан. Энэ янз бүрийн дээрээс хүн амтын яриад тэгэл боловчтой. Тэгээд наана болохоор өөрсдөө бол ингээл айгүй гоё ингээд хүмүүс гаргаж ирээл жигсаацсан юм шиг те. Тэгсэн мөртлөө өрсөлдөгч намаа болохоор дунд нь очиод ингээд бужигнуулаад 9 шид болгоод иймэрхүү юм байлээ. Тэгээд ер нь бол Монгол Ардын нам маш их мөнгөтэй байна. Мөнгөтэй учраас хүссэн хүнээ худалдаж аваад эсрэг нам дотроо ингээд ажилуулж тэрийг бужигнуулах маш их тийм бяр чадaltaй байна гэдгийг л харсан. Ер нь бол Монгол Ардын нам дарангуулагч нам болцсон байх шүү гэж бодсон шүү. Тэгэд яг нь Ардсан намын хамгийн өрөвдмөр санагдсан юм юу гэхээр ерөөсөө ингээд тэр намын дарга марга бол тэгэл өөрийгөө ямар ч байсан гишүүнэлд болгочих юм бол тэгээ бусд нь хамаагүйгээл хаяаг үүж байгаа байхгүй тий. Гэтэл энэ намд маш олон лаг залуучууд байд юм л. Яг энэ чөлөөт зах зээл, хувь хүний эрхчлөлийг дэмждэг маш олон залуучууд байдаг. А гэтэл энэ дотор нь самардаг хүмүүс, за дээрээс нь тэр бэртгэгчин одоо яг дарга нар гэх юм уу те. Эднэрээс болоод маш олон залуучууд хохирж байгааг яг нүдээр харсан. Тийм учраас миний хувьд бол маш их сэтгэл өвдсөн. Яг үнэнд. Тэгээд дээрээс нь та бүхэн харж байгаа бох те. Ер нь бол оюун эрдэнэ гэдэг хүн дарангуулагч болох бэлтгэлээ хийж байна. Одоо та бүхэн ингээд харахад нэг л их гоё хаарууд марууд гэсэн. Яг нөгөө бат найрамдал шиг. Яг нөгөө дэд сайдууд шиг зүгээр л хааруур төгссөн гоё сургууль төгссөн нэртэй толгоогүй тэ өөрийн гэсэн ямар ч үзэл бодолгүй тийм амьгүй албатуудыг л листнийхээ хамгийн ихэнд тавьчихж байгаа. Тэр дунд бол маш зөв хүмүүс өөрийн бодлоо хэлнэ.
бус бүлдсэн нь бол оюун эрдэнэ юу гэж хэлэн тэр конопыг дарахал тийм л хүмүүсийг бэлдээд явуулсан. Яг харахад бол гоё. Өстө тэнцээ тэр баг бидний амьдралдаа ч харж байгаагүй тэр Токиод төгссөн залуу молоо хамгийн ихэндээ ямар ч тэр улс төрийн ямар ч мэдлэг байхгүй боловсрол байхгүй зүгээр конопчл болж байгаа юм шүү дээ. Яг үнэндээ. Яг нөгөө бид нар өнгөрсөн 4 жилд хааруур төгсдөг залуучууд яаж морь унсан толгойгүй хүн болдгоо гэдгийг бол бүгдээ хангалттай харсан шүү дээ. Тэгэхээр миний хувьд бол энэ бол маш эмзэглэлтэйсэн тийм зүйл байсан. Тэгээд ер нь бол бид нар энэ 4-4-нд 8 жил засаглалцсан энэ намын хараанд зөвхөн бид нар чинь хүн нам л гэж шүүмжлээд идэг те. Хүн намч биш. Ардсан намч гэсэн энэ намын тоглоомонд орцсон тэр намын базаанд байдаг юм байна гэдгийг би яг өөрөө дунд нь яваад үдсэн хүний хувьд одоо ойлголоо. Тэгээд энэ бол маш одоо харамсалтай зүйл байсан. Тэгэхдээ би бол нэг гомдож мовдсон юм бол байхгүй. Энэ улс төр гэдэг бол өөрөө улс төр те. Улсын хурлын гишүүн болцсон гэж зүүдэлснийг стооцвол. Тэгэхээр манайхаа би өнгөрсөн 7 хоногт биччихсэн юм а дахиад хэлмээр байна. Монгол ардын намал биш болвол тэ тэр хүнээ сонгоно уу, анаа сонгоно та тэр бол та хэдийн дур шүү. Энэ намын энэ хитрхи их тэ бүр ингээд овоорцсон байгаа ингээд бүр ингээд хамаг их мэдлийг өөр дөр цуглуулсан байгаа энэ мөнгөөрөө халигж салгиж байгаа те хүссэн бүх хүнээ худалдаад авах эрх мэдэлтэй байгаа энэ эрх мэдлийг багасгахгүй бол дараагийн 4 жил Монгол улс дарангуул руу орох нь шүү. Энэ данх гэдэг хүний дарангуулд ороход бэлэн болцсон байх шүү гэдгийг л энэ өнөөдрийн энэ улсын хурлд нэр дэвшүүлж байгаа энэ хүмүүсийн байдлаас олж харсан шүү. Тэгээд бүгдээрээ сайн бодоорой. Юм харагдаж байгаас шал өөр юм биш шүү. Монгол улсын боловсролын сайд бас нэг сайдынхаа сургуульд зочилсан байна. За мэдээж тэр сайд нь хэн бэ ойлгомжтой. Тимон сайд. Ихцэг сургууль зочилжээ. Яг энэ бичлэг үзэхдээ бүр яг ихтэй тавихад гэж юм болсон шүү дээ. Яг тэр марш цааш нь ямар амар айгу бүр ингээ хүмүүс игнээ зогссон тий. Яа. Хойд цолоогсон юм хаанах юм бэ? Яа бүр арай л амар. Ер нь бол та бүхэн ойлгож байгаа зү иймэрхүү л байдалтай байна шүү дээ. Дараа танаа сургууль дээр очих болно. Дараагийн 4 жил танаад очно. Танаад ч очих болно. Энэ бол яг л нэг коммунизмаар байгаа нь амар гоо харагдсан юм бичлэг байлаа. Тэгээд Учир сайдын эцэг сургууль боловсролын сайд маань зочилжээ. Монголд цорын ганц шарилж устгалын үйлчлэгээр дагнан үйлчлэгээ явуулдаг Абая гардныхан манайхтай хамтарч ажиллаж байна. Баярлалаа та бүхэндээ. 2018 оноос хойш шарилж устгалаар дагнж үйл ажиллагаа явуулж байгаа Абая гардны компани маань Улаанбаатар болон 14 аймагт үйл ажиллагаа явуулж байгаа. Та Зуслангийн хашаанда, за эсвэл бол амьдарч байгаа хашаанда, эсвэл офисынхоо гадна ямар нэгэн байдлаар та шарилж хармааргүй бол шарилжнаас хашилдаг болвол та яг одоо Абая гардныхантай холбогдорой. Шарилжны эсрэг хамтдаа Абая гардна. За дараа жилийн төсвийн талаар бас сэтгүүлчд маань сурвалжлага хийсэн байна. Ирэх барьж байгаа намынхан маань төсвийн талаар юу н ямар бодолтой байгааг бүгдээрээ сонсцгоо. Жил болгон төсөв хилэлцэхэд төсвийн өрөнгийг 76 жижиг тойрогт хувааж гишүүд аймаг, сум, дүүрэг, хороод руугаа хөрөнгө оруулалт татах нэрээр үр ашиггүй зарцуулж ирсэн нь нууц бишээ. За үндсэндээ өнгөрсөн хугацаанд жижиг тойргууд руу хөрөнгө оруулалт хийдэг жалгад давны улс төрөөс салж чадаагүй. За үүний үр дүнд өнөөдөр бид дэм байгуулалт гих зүйлгүй, гартаа барих ганц үйлдвэргүй сууж байгаа нь ч үнэн. За харин үүнийг засахын тулд бүсээр нь төлөвлөж төсвөлдөг байх нь зүйтэй гэж засгийн газар утсан. Эх оны төсвийг 31 их 80 төгрөг байна гэж төсвийн
өрөөний мэдэгдэл тусгай. За энэ мөнгийг 6 бүсэд томоохон бүтээн байгуулалт хөрөнгө оруулалтын төсөл хэрэгжүүлэхэд зарцуулах юм байна. Ёо 31 их найд oh my god. Монголд биш тий үйлдвэр баригдахгүй, бараа бүтээгдэхүүн нэмэгдэхгүй мөртлөө төсөв нэмэгдээд байгаа. 31 их найд монголчуудаа энэ амар санагдахгүй байна уу? Бөөнөр нийлж явах усах мөнгө л ихсээд ийн гэсэн үг шүү дээ. Та нар боддоо хэрвээ биднийг сонгуульд ялуулчих юм бол тий та бүхний мөнгийг бол сайн гусч өгнө л гэсэн санаа шүү дээ. Уг нь энэ мөнгө чинь багасгамаар бид нар татвараа баг төлмөр шүү дээ. Бид нар та нарт биш хүүхдүүдтэй эцэг эхтэй мөнгөө зорцуулмаар шүү дээ. Тэгээ бүр ямар амар шуналтай, ямар амар бүр идэж уухын донтой юм бэ? Яа бүр энэ үнэхээр одоо юу гэж хэлэх үү гэдгээ би бүр үнэхээр олохгүй. Тэгээ дээрэс нь шүү дээ ингэсэн шүү дээ. Хэрвээ Монгол ардын нам ялчих юм бол одоо ерөнхий сайдар оюун эрдэнэ ажиллана гэсэн шүү дээ. Бүр хамгийн амар нь ёо. Сая өнгөрсөн жилүүдэд юу болгож яаж самарч байлаа те. Тэгээд хэрвээ ялчвал хэрвээ Харвардынхныг боловсралтай залуучуудаа сонгочвол би дахиад шаанаа. Даах хуцаан дахиад шаанаа. Дахиад мен чи самарнаа 31 игнайд болгож жагаад дахиад тэр чи сайхан идэж уугаадгыг гэдэг л ийм л юм явж штэ. Би бүр үнэхээр энийг хүсэхгүй байна нэрэ. Аимшигтай. За тэгээд Монгол улсын ядуурл ер нь яаж буурсныг бүгдээр сонс. Монгол Ардын нам 2020 оны мөрийн хөтөлбөртөө ядуурлыг 2 дахин бууруулж, шинэлэг иргэдийн тоог нэмнэ гэх амлалт өгч байжээ. Сүүлийн 8 жилийн хугацаанд дангаараа төр барьсан эрх баригч намын дээрх амлалт тэднийг дахин сонгох итгэлийг иргэдэд өгсөн. Гэвч Монгол Ардын нам эрх барьсан сүүлийн 4 жилийн хугацаанд ядуу ангилал багтах иргэдийн тоо буурах биш, эсэргээр нь өсжээ. Хамгийн сүүлд Монгол Ардын нам 2020 оны улсын хурлын сонгуулийн мөрийн хөтөлбөртөө ядуурлыг 2 дахин бууруулах амлалт өгч олон болсон. За гэвч тухайн үед ядуу ангилалт 903.4 мянган иргэн байсан бол энэ онд 10 гаруй мянгаар нэмэгджээ. Тэд ядуурлыг бууруулна гэж одоо сонгуулийн үеэр хүчтэй амладаг нь энэ бол зүгээр реклам төдийлзүйл. Яг гэвэл одоо тэр намын бодлого бол үндсэндээ тэр чигтэл дарга ангийг дарга буюу түүнийг одоо дагсан хүмүүс илүү эдийн засгийн өргөөжийг хүртдэг юм л тийм бодлого үйл ажиллагааны юм чиглэлээр явдаг нам. Тийм учраас ер нь сүүлийн 8 жилд манай улсын ядуурл буурсангүй харин ч өргөслөө тийм ээ. Яа ингээд бид нар бас нөгөө өмнөх юмнуудад байнга санаж хэвээр бид нар чи одоо айгүй богинохон санах хойтой хүмүүс шүү дээ. Ингээд өнгөрсөн 7 хоногт ямар сенсац боллоо гэсэн чинь ингээд харин юу боллоо. Сандгүй шүү дээ. Ингээд ногоон автобус гэж юу юм. Тэ хөгжлийн банк гэж юу байсан ингээд юмаа сандгүй шүү дээ. Тэгэхээр сануулж явах хэрэгтэй. Ер нь бол ядуул буураагүй харин ч ихссэн байна. За тэгээ ядуу хүмүүс олон байгаа юм чи мэдээж хүнсний толгоон бол тараах нь ойлгомжтой. Тэгээ хүнсний толгоон авдаг хүмүүсийн тоо улам ихссээр байна. Монгол улсын хэмжээнд 240 мянга гаруй иргэн хүнсний толгооны халамжинд хамрагдаж байна. За хүнсний толгооноор цаанаас нь заасан 10 нэр төрлийн бүтээгдэхүүнийг авах хэрэгтэй. Хөвчлэн бол манайхаас авж байгаа айлууд бол жимс юмсүүлнийх аваад байхгүй. Юу яж гэхээр мах ногоог л манайхаас хөвчлэн авдаг байгаа. Махыг бол ерөнхийдөө орж ирэнгүүтээ зарим хүмүүс шууд нөөдөг юуны сарынхаа хэрэглэндээ бүгдэнд нь мах дээр авчдаг. Тэгээд яг нөгөө тараг марагийг ингээд нөгөө оруулдаг. Гэхдээ тараг оруулахдаа нөгөө үйлдвэрийн нөгөө импортын тараг мараг оруулах гэдэг бид нар бас энэ дээр л тавьдаг. За ингээд ямар ч үсэн хүмүүс. Ер нь бол гол нь нөгөө хүнсний толгооноор юм авдаг хүмүүс бол ингээд тансаг юмнуудаа энэ толгооноос асчаа чинь нэмээд толгой цувдаа мовдоо оруулаад ирээ чи гэдэг л саналтай байгаа юм байна. Тэгсэн чинь манай дарга нар яг дунд нь жимс мемс цөцгий мүцгий өөршгөө бодоо. Юу штэ энэ хүмүүс чинь жимсээр витамин эдрээ авахгүй болохгүй штэ гэж юм. Тийм юм витамин авахгүй штэ болох. Гол нь өсөхгүй байх нь чухал байхгүй дарга нараа. Тэгэд одоо сонгуулийн үеэр чинь нөгөө хүнсний толооны чи авна авахгүй гэдэг рүүлстэй бөө юм болдог. Хэрвээ манай намыг сонгохгүй бол хэсгийн ахлагч нь гарч ирэл гэж байна. Манай намыг сонгохгүй бол хүнсний толоогүй болно шүү гэдэг ингээд. За гэнт юм хэлээ тэгээд ямар ч байсан манай Монголын амьдрал нэг иймэрхүү л. MSM компани White Claw гэд цоошин дринк оруулж ирж байгаа юм байна. Тэгээд айгуу гоё амттай байлээ. Жимсний амттай. Тэгээд ингээд уугаал байвал уугаал энэ зөө. Тэгтээ хамгийн гол нь хална. 4.5 градусын алкохолтой. Тэгээд ингээд гоё жимс ундаа ууж байгаа юм шиг мөртлөө халаад айгуу гоё юм байлээ. Тэгээд та бүхэн бас энийг ууж үзээрэй. Beta Star application болон MSM-ийн одоо
нэрийн барааны дэлгүүрүүдээр зарагдчихж байгаа шүү. Тэгээд White Clock уугараа. Баярлалаа. Энэ 7 хоногт чимээгүй хүн болоод өнгөрсөн нэгэн сонсгол байна. Тэ баг хүмүүс мэдэрсэнгүү дээ. Сонсгол болж ийн ч гэж мэдсэн хүн алга. Сонсгож байгаагаа ч ойлгосон хүмүүс маш зөөхөн байлаа. Энэ бол ногоон автобусны сонсгол байлаа. Тэгвэл ногоон автобусны сонсголч ялгаагүй өмнөх сонсголуудын алдааг давтаж мэдхэр байна. Ногоон автобусны сонсголд дуудагдсан гэрчүүдийн тэн хагас нь ирээгүн дотор хотын дарга асан сумын азар мөн багтаж байна. Ногоон автобусыг шинэ хэмээн оруулж ирсэн тул 5.6 тэрбум төгрөгийн татварыг чөлөөлжээ. Харин хуучин автобус гэдэг нь анхнаасаа илвэсэн бол асуудал өөрөөр яригдахаар байжээ. Автобусыг шалгаад хүлээж авах үүрэгтэй албан тушаалтнууд нь нүдээр үзэж шалгаагүй байж хүлээ авсан асуудал мөн сонсголын үеэр ил боллоо. 8 сарын 14-ний бол автобуснуудыг бол яг өөрийн нүдээр үзэж танилцаагүй байгаа. Ээлж амралттай байсан. Товч тодорхой би мэдэхгүй. Хөөрхөн байгаас тээ. За энээс гадна ногоон автобуснаас гадна цэнгэлдэг нөгөө цахилгаан автобуснууд дээр бас амар их асуудалтай байсан юм билээ. Зүгээр хүмүүс яриаггүй л болохоос 810 тэрбумаар зөвхөн цэнэглэгч нь авсан гинөө. Амар юм. 810 саяар гэсэн шүү нэр тэрбум биш. Амар юм явагдсан. За тэгээд авилгалтай тэмцэх газраас бас мэдээлэл хийсэн. За прокурор бол нэр бүхийн албан тушаалтнууд болон одоо хуулийн этгээдүүдийн нэр бүхийн албан тушаалтнуудыг эрүүг үүсгэж яллагдчихаар татсан одоо үндсэлтэй байна. Цааш шүүхүүд одоо шилжүүлэх нь үндсэлтэй байна гэж үзээд одоо яллах төгөлдүүлээд одоо шүүхийн байгууллагт шилжүүлсэн байгаа. За одоо бол ногоон автобусны гих тодтолтой эрэг бол шүүх дээр одоо шүүхийн шатан дээр явж байгаа. За яллагдчихаар татсан одоо этгээдүүд дунд таны асууж байгаа нийслэлийн засаг даргаас сумын үзэр бол байхгүй. Яллагдчихаар татагдах үндслэл бол тогтоогдог байна. Амар уйсгалан ч байхгүй. Амар уйсгалан сумын үзэр хоёрыг хинж байхгүй юм билээ. Тэгээд дарга нар байхгүй. Хөөрхийн амтны саяны нөгөө хэдэн хүмүүс байгаад тах шиг байна. Тэгээд хэцүү ч юм аа. За тэгээд энэ сонсголын үеэр уг нь олонний анхаарал нэлээд татчих магадгүй гэж бодсон. Одоо уг нь дорж хандаг гişүнч хөөрхийн амтан бас хоолойныхоо гүрийг ингээл чичгнүүлэл үргээ яриадсэн. Даанч хүн анхаарсангүй. Яг л нөгөө сая болдог нөгөө Mongolian Got Talent шиг л явчлаа. Хүн үдсэнгүү л дээ хоолой. Гэхдээ яг дорж хандаг гişүн маань бас дүгнэлт хийсэн. Хариуцлага хинт тооцсон бэ гэсэн чинь хинт тооцсон бэ гэсэн чинь гараа үсэг зурсан. Одоо хуучин автобусыг хүлээж авсан актн дээр гараа үсэг зурсан. Тэр албан тушаалтнууд аль эсвэл тэр худалдаа авах ажлыг зохион байгуулсан тий. Төрийн албан агчид бүгдээрээ ингээд ялдагдчих болцсон явж штт. Тухайлбал тэгээд өчигдөр та нар анзаарсан уу ингээд би одоо насаараа 18 жил төрд ажиллачлаа. Тэгээд одоо хурж ирэнгүүт яаралтай энэ дээр зурхгүй бол бид нар автобус авч чадахгүй юм байна. Яаралтай зурхгүй санхүүжилтээ авч чадахгүй байна гээл тэгэл зурцсан юм аа. Одоо би одоо энэ даргийнхаа өмнөөс хариуцлага хүлээнэ гэхэлэр харамсалтай юм даа л гэж сууж байгаа. Тэгэхээр одоо асуулт нь чиглэл өгсөн хүн нь тэгээд дандаа мултраад байдаг. Гараа үсэг зурсан хүмүүс нь хариуцлага татагдаад байдаг. Хөгжлийн банкны түүх байна. Өнөөдөр чинь давтагдах гэдэг шүү дээ. Тэгвэл цаашаа яах ёстой юм бэ гэхээр уучлаарай. Чиглэл өгсөн тэр эрх мэдэлтэй хүн хариуцлага хүлээдэг болж байж энэ цаашаага ингээд зогсох юм байна. Зя ингээд ер нь бол яг дарга нар бол ер нь гарын үсэг зурдгүй юм билээ шүү дээ. Сайд одоо дарга нар яг жинхэнэ нөгөө мөнгө идэж уудаг юм дээр нэг өмнөөсөө нэг хүүхдийг л золион шаад юм л. За миний дүү яачих. Тэгээд шороо орноо явал ах нарын даана. Тэгээ миний дүү өнөөдөр энэ дээр гарын үсэг зургээл маш олон хэрэг байгаа шүү дээ. Одоо төмөр замын хэрэг гээл байж байна тий. Яг төмөр замыг үндэсний аюулгүй байдлын зөвлөлөөр оруулаад нууцад оруулаад тий ингээ барьсан хүн нь бол өнөөдөр ингээ сонгуульд өрсөлдөнө гэдэг ингээ явж байхад за яг доор нь гарын үсгийн зураад яг гүйцэтгэл дээр явж исэн хүмүүс нь одоо тэгэл ямар хувааг бүгдээрээ мэдчихэж байгаа тий. Ер нь бол Монголд авилгал яг л ингэж явд юм бэл. Ерөөсөө дарга нар бол хизээч гарын үсэг зурхгүй. Хууль ёсоор ингээд тэр хүний авилгалыг ингээ хайх юм бол хизээч тэр хүн гарч ирэхгүй. Дандаа жижиг дарга нар, хурган дарга нар дандаа гарын үсэг зурсан. Дандаа залуучууд,
дандаа цүнх өргөчд, дандаа бүх стологчд нь л гарын үсэг зурсан байт юм. Тэгэхээр хизээч одоо том акулууд баригдахгүй л гэсэн үг тийм. За тэгээд ямар ч үсэн чимээгүйхэн зөөлөн шивэрх бороо лугаа адил ногоон автобусны сонсгол 2 өдөр болоод өнгөлөө. Та албан бичгээ заавал биеэрээ хүргэж өгөх шаардлагагүй болсон. Танд Smart Office-ийн туслах болно. Та захим гарын үсгээрээ баталгаажуулаад төрийн 3500 гаруй байгууллага, хувийн 1500 гаруй байгууллага руу албан бичгээ илгээх боломжтой болсон байна. Та түгжрэл саадах хэрэггүй, эсвэл бол одоо даргын үе захиад суух шаардлагагүй. Шууд онлайнаар албан бичгээрээ харилцаарай. Та яг одоо Smart Office-ийн вебсайт руу ороод багцын үнэтэй танилцаарай. Smart Office таны амьдралыг илүү смарт болгоно шүү. Баярлалаа. Энэ хавар өстой гоё хавар болж байна. Ингээл бороо зөөлөн шиврэл ямар ч тийм юм уу байхгүй тий. Шуурга муурга шуурахгүй. Зөөлхөн шивэрсэн борооны улмаас Улаанбаатарт маань бас хальт өөр болоод өнгөрлөө. Зөөлөн шиврэх бороочтой. Яг сонгуулийн өмнө ямар муухай зөвүүн бороо вэ те. Зөөлөн шиврээд тахтай яагаад тийм ч байж л та наа сонгуул дуусаад гал те. Одоо яг өнөөдрийн байдлаар Монголд хамгийн том хар PR хийж байгаа юм бол бороо л байна да. Өөр юм байна. Энэ нөгөө эсрэг намынхан те шиврэ бороо минь ширүүсэд өгөөч надад. Шинэ шиврэх достоод сэтгэлдэн үрхгүй байна гэдэг яг энэ дууг дуулаад явж байгаа. Бүр хэмтэ PR-ийн зардал байхгүй юм жаа. Та нар харж байгаа юм. Оюун эрдний багч өстө 7 хоног болгоо Улаанбаатараас ярьж байгаа ингэ шаагаад нөгөөд нь PR-ийн зардал авахгүй бараа араасаа. Бараа яачаа. Утаа байсан бол бас утаагаа яасан салхиа байж гээд бас ягсан. Тэгээд азар одоо сөрөг хүчнүүдэд нь бороо орж ирлээ. Энэ 7 хоногийн гэгээлэг мэдээгээ та бүхэнд хүрэхэд бэлмсэн байна. Бүх эмэгтэй гавнуур чинь тэгээ энэ залуухан эмэгтэй гавнуур чинь байдаг юм уу гэж гайх уу. Тий амар гайхдаг. Эхлээд итгэхгүй. За энэ ч дээ гэсэн байраар агиох харцдаг л да. Энэш гайна гэж юу ах вэ гэсэн харцаараарж мараад. Яг хүн нөгөө үгээрээ хэлэхгүй ч гэсэн нэг үлээрээ ч юм уу харцаараа нэг агиох харагддаг байхгүй. Тэгэл яг гайнж марсны дараа тэгэл нэрээ гайнуур ч юм биш үү. Өстө мундаг юм аа гэл агиох тэгдэг. Тэр нь өөртөө зорилго тавьсан мэсэн ойдлогоод орно, ойдлогоод гайнуурч орно. Яг үндсэнгээр ороогүй ч гэсэн компаниар л орсон. Тэгээд тэр л бас хөрхөн нэлийн өөртөө тавьсан мэсэн зорилго л тоо. Ойдлогоо мондуудтай зэрэгцээ ажилланаа л гэж төстэй орцсон. Тэгээд ростроор 14 явдаг болохоор хүүгөө үлдэх шаардлага гарна. Тэгэл эхлээл яг явах ч ойдхан сартай тэгэл үлдэж байгаа юм чи. Тэгэл яана гэл бодон таавч хөр зоригжуулаад миний охин чаднаа зүгээр айгу их тэгдэгсэн. Тэгэл явсаа гоороо тэгэл санаа зовхгүй, ар гэртээ санаа зовхгүй, өөр хүүхдээ санаа зовхгүй тэгэл айгуугаа сэтгэл амар явчаад ирдэг. 14 хоног ажиллаад ирээл хүүхдээ тэрийг хамгийн сайн шүү дээ. Миний хувьд бол өөр хүмүүс юу гэж мэдгүй л юм л та. Надад зүгээр яг одоос төрдөг хамгийн гой сэтгэлээр нь 14 хоног ингээ хүүгээсээ хол байж ирээл хүүгээ тэрийг цаанаас ингээл хамаг стресс, ядаргаа бүх тайлгдчихсэн шүү дээ. Ямар хөөргөн юм бэ? Ямар ч хөөргөн царайлаг охин бэ тий? Царайлаг дээрээс нь гагнуурчин. Тэгээд дээрээс нь оюутлогоод ажилладаг. Тийм тэгээд манай монгол залуучууд бол бүгдээрээ хичээж байгаа шүү. Лаг байгаа, бүгдээрээ хийж бүтээж байгаа тий. Гол нь энэ залуучуудынхаа татврын энэ өндөр дарамтыг л багасгачих юмсан тий. Тэгэх юм бол энэ охин хүүхдтэд зарцуулах мөнгө нь хамаагүй ихсэн шүү дээ. Тэгээд монгол залуучууд маань хийж бүтээх тэмүүлэлээр дүүрэн bay шүү. Тэгээд Монгол улс ийм олон гоё залуучуудтай юм чи хөгжнө гэдэгт та бүхэн бити эргэлзээрээ тэгээд
тэр дахиад нэг алгадчих тий. Баярлалаа. За ингээд өнөөдрийн weekly show угаар өндөрлж байна. За энэ тоног бол үнэхээр crazy тоног байлаа. Би чихэм сурлаа, бусад хүмүүс чихэм ойлголоо. Тэг хамаагүй зүүдэлж болохгүй маш байгаа. Тэгээд манайхан бүр хитрхи их одоо бүр хангалттай олон албан тушаал дээр явсан тий. Ерөнхийлөгч хүртэл хийчээд тий нөгөө нэг идэж уухын шунал нь одоо барагддаг юм аа хаашаа ингээд яваад тахын. Дээрээс нь тэр ядж байгаа тэр нөгөө маш олон удаа сайд болгосон, маш олон удаа албан тушаал дээр тавьсан тэр идэж уух боломжийг олгосон нам нь хажууд нь ингээ мяарад тий PR-ын ч мөнгөгүй бороо хүлээгээд ингээд сууж байгаад нөгөөдөл нь юу ч болоогүй юм шиг хажууд нь ингээ бүжиглээд явж байгаа юм тий. Тэгээд ер нь бол Монгол улс нэг намын дарангуул руу ороход бэлэн болцсон байх шүү монголчуудаа. Тэрийг бүр маш сайн ойлгоорой тий. Яг хөө ингээд та бүхэнд их гой юмнууд ингээд гой плакатныхаа наан бол айгүй гой юм үзүүлж байгаа тий. А плакатны цаана бол тий авилгал хээл ахуул маш өндөр татвар тий тэнэглэлүүд бидний өнгөрсөн 8 жил харсан тэр тэнэглэлүүд яг хэвээрээ үргэлжлэхээр байх шүү. Тэгээ та бүхэн буцаад эргээд санаарай. Тэгээ бити өнгөн хэсгийн плакатанд хууртаарай гэж би та бүхэнд дахин сануулмаар байна. Заавал би та бүхнийг энэ тэр гэхгүй. Гэхдээ Монгол ардын намыг бид нар ямар ч үйсэн энэ сонгуулиар буулгаж авах хэрэгтэй. Тэр нь хэн байх нь хамаагүй. Хүн байж болно, ан байж болно, магадгүй үндэсний эвсэл байж болно те. Гол нь Монгол ардын намал битгий энэ сонгуулиар ялаасаа өөр хүсэх юм алга. Баярлалаа.